сайн байцгаана уу? Өглөөний мэнд. Баяр одоо ингэ цэцэрлэг рүү явах гэж байна. Аа, хүүхдээ цэцэрлэгт нь хүрчээ, том хүүхдээ төхүүлчээ, тэгээд ажил руугаа явлаа. Манай хүндөнд хүүхдээ хүрэхээр явсан байгаа. Өглөөний мэндээ. Дээр юм. Сайхан амарсан уу? За, ингээ хаадлаа эхлүүлцгээе. Өнөөдөр манай хаадл зочноор оролцож байгаа Чикото баярлаа. За, ингээд хэдүүлээ өнөөдрийн сейфти шэрэ эхлэе. За, өнөөдрийн сейфти шэрэ сэдв нь транс тасны тухай байна. За, ер нь миний нэг өдөр бол ингээд өглөөний тойрго хийгээд төлөвлөгөө гаргаад тухайн өдрөө одоо хичээл заах хэрэгтэй бол хичээлээ заана. Ямар нэг хурал зөвлөгөө байгаа бол хурал зөвлөгөөнд оролцсон. Ер нь одоо хичээл заадаг учраас багш хүний хийдэг юмнуудыг хичээлдээ бэлдэх, тралаа бэлдэх зэрэг ажлууд хийгдэн, дээрээс нь одоо менежер хүн учраас сургалтын төлөвлөгөө боловсруулах, тайлан гаргах гэх мэт одоо менежер хүний бүх ажлууд бас хийгдэн. За, тэгээд одоо би энд хичээлтэй байгаа. Ингээд хичээл рүү орлоо. За, би өглөөнийхөө хаадл тойргийг хийгээд дууснаа дараа тухайн өдрийнхөө төлөвлөгөөг гаргаж, төлөвлөгч дэвтэр дээрээ бичсэн зүйлсүүдээ эргэж хараад хэрвээ нэмэх зүйл, хасах зүйл ч юм уу, засах зүйл байвал тэрийг эхлээд хардаг. Ерөөхдөө планерийн дэвтэр ашиглах нь надад илүү амар санагддаг. Тэгээд энэ Тэмабелийн планер дэвтрийг би одоо 3 дахь жилдээ ер нь аваад хэрэглэж байна. Тэгээд миний хувьд яг ойлгох одоо тухайн жилийн зорилго, одоо тухайн улирлын зорилго, сарын зорилго, 7 хоногтой хийх юмнууд, өдөр өдөртөө хийх юмнууд айл болох төлөвлөөд бичээд эргэж хараад дүгнээд явах нь илүү амар. Тэгээд илүү одоо зохион байгуулалттай өөрт илүү ихтэйхэн санагддаг. Тэгээд энэ дээрээ би болохоор зөвхөн одоо ажлын гэлтгүй бас хувийн зарим зүйлсээ дэ тухайлбал одоо орой би юу хийх юм, хүүхдүүдтэйгээ юу хийх юм ч юм уу, эсвэл одоо би өөртөө ямар эерэг дадал төлөвшүүлэх гээд байгаа юм ч юм уу, тэр бүгдийг айл олох бичээд мөшгөөд эргэж хараад ингээд явахыг хичээдэг байгаа. За, би Barla World Mongolia компани сургалтын менежер учраас ер нь техникийн болон техникийн бус бүх сургалтаа хариуцаад одоо өөрийнхөө багийг ахлаад явдаг байгаа. Тэгээд манай одоо apprentice програм гэж хэлж байгаа одоо энэ техникийн мэрэгчлэлтэн бэлтгэх анхан шатны одоо энэ ойлголт өгөх сургалт маань бол анх 2004 оноос эхэлсэн байгаа. Тэгээд 2004 он гэхээр одоо бол нийтдээ 20 жил явж байгаа юм сургалт байгаа. Тэгээд анхны одоо анги маань бол 14 одоо оюутантай эхэлж исэн. Тэгээд тухайн үед манай Рэнди Майер гэдэг Америк багш ирж ажиллаж исэн. Одоо би тэр хүний орчуулагчаар ажиллаж байсан. Тэгээд анхны одоо оюутнууд маань одоо бол манай мастер техникч хийж гээ. Гадаад дотоод зөвлөх, менежер, засварын менежер гэх мэт ажлуудыг хийж байгаа. Тэгээд одоо энэ жил бол бид нар 2023 оны 11 сард 28 дахь ангийнхаа эсэлтийг авсан. Ингээд одоохор бол манайд 760 одоо төгсөгчтэй, тухайн төгсөгчт маань одоо Монгол орны хаас агу ингээд ажиллаж байгаа. Энэ одоо ангийг бид нар ингээд амжилттай төгсөх юм бол 786 одоо төгсөгчтэй болох юм байнамаа. Техникийн ажилтан гэхээр заавал эрэгтэй хүн байх албагүй байдаг. Тэгээд тийм учраас бид нар эмэгтэйчүүдийг мөн одоо хүсэл сонирхлынхаа дагуу үйлсүүлэн авдаг. Одоохор л манай да яг техникчээр бол нэг эмэгтэй ажиллаж байгаа. Мөн одоо планер буюу одоо техникийн ажлын төлөвлөлт дээр нэг эмэгтэй ажиллаж байгаа. Сүүлд бид нэр 2023 оны 11 сард эхлэлт авахдаа эмэгтэйчүүдийг илүү голчлон оруулахыг хичээсэн. Ингээд бид дөрвөн эмэгтэйг одоо оюутнаар аваад ингээд сургаж байгаа. Тэгээ ер нь цаашдаа бид эмэгтэйчүүдийн оролцоог илүү нэмэх зорилготой байгаа. За, ингээд одоо ажлаа тараад хүүхдээ сургуулиас нь авах гэж явж байна. Ерөөдөө бид хоёр яг 4 цагт ажиллаад тарчаад
дунд хүүхдээ сургуулиас нь авчаад, дараа нь бага хүүхдээ цэцэрлэгээс нь аваад, за тэгээд хараад орой хоолоо бэлтжээд, ерөнхийдөө надад бас нэг орой йог дасгалд явах ч юм уу, эсвэл заримдаа бас ном унших ч юм уу, ингээд нэг өөртөө цаг зарцуулах боломж гараад байдаг. Тэгээд эрт тарддаг ажлын давуу тал нь бас гардаг. Тэгээ энэ дээр одоо бас нөгөө ажил амьдралын баланс тий эрт одоо унтаад эрт босох гэдэг юм уу яг юм зөв хэвшил хагтаад байх нь одоо бас их сайхан байдаг. За ингээд миний нэг өдөртэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баярын мэнд хүргэе. Баяртай. Barlow World, Mongolia.